хөрөнгөөрүүлэг чөндэсдэн 2020 эдийн засгийн форум Монголын хөрөнгөний зах зээлийн хөгжлийг идэвхжүүлж ард иргэд олон нийтийн санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэх үндсэн зорилготойгоор ирээдүйдээ эзэн бай уриандор зохион байгуулагдаж үндсэн зохион сэдвийг онцоллоо. Бид болгон зохион байгуулагддаг хөрөнгө оруулагч үндэстэн чуулган маань бол жилээс жилд бол оролцогч олонтаа болдог. Эндээс бол тухайн жилийн одоо санхүүгийн салбарт одоо шинээр нэвтрэх одоо техник технологи, шинэ бүтээгдэхүүнүүд мөн одоо тухайн жилийн өнгийг тодорхойлох одоо шинэ өөрчлөлтүүд бол энэ дээр бол сэдв болон ордог байж байгаа. Сүүлийн хэдэн жил одоо миний ойлгож байгаагаар Монголд одоо аливаа хурлыг бол илүү ийм олон улсын стандартын дагуу панел дискашн хэлбэр хийдэг болчлоо шүү дээ. Панелистуудын хувьд болохоор бид нар нэг удаа цуглуулжаагийн төр засгийн төлөөлөлтөө хувийн өвшөлтэйгээ олон улсын судлаачтайгаа эрдэмтэн мэрэгчтэйгээ олон төрлийн төлөөлөлтөд байхыг ер нь одоо зорж манифест сонгож байгаа. Хөрөнгө оруулагч үндэстэн форумын энэ жилийн бас нэгэн онцлог шинжилэл Meet the CEO болон энэхүү хэсэгт зочид Монголын бизнесийн салбарын амжилттай яваа эрхмүүдээс сонирхсан асуултаа асуух боломжтойгоор онцлог юм аа. За энэ жилийн форумын хувьд зохион байгуулалтын хувьд шинэ зүйл гэвэл Meet the CEO гэдэг юм сайн шинжилгээ оруулж ирсэн. Энэ нь болохоор том компаниудын гүйцэтгэх захирлууд болон одоо нэр бүхий хүмүүстэй one on one буюу одоо интервью хийх байдлаар ярилцлага авах байдлаар олон хүний дунд юм ярилцлага хийж байгаа нэг цагийн турш. Meet the CEO эхний 50 хүнд судалтай, дараагийн хүмүүс нь та уучлаарай, хоцорж ирсэн учраас зогсоо сонсоно, эсвэл сонсох судалгүй гэдэг тийм зарчмаар ер нь явагдаж байна. Ярилцлага уулзалт бол их сайхан ажил хэрэгч бол одоо манай нийслэлийн иргэд залуучууд, за манай бизнес эрхлэгчд, баялаг бүтээгчд бол их хүлээлж тийм сайхан ажил хэрэгч олон санал санаачлал гаргаж байна. Уулзалтуудын уулзалтууд бол бас асуултууд тавьж байна. Гол асуудал бол ерөөсөө бидний амьдарч ажиллаж байгаа хотын ирээдүй ямар дүр зурагтай байх юм бэ гэдэг л ийм том одоо хүрээний асуудал ярилж байгаа гэж байна. Хүү хамтлаг гарч ирснээр аялал жуулчлал маш өндөр хэмжээнд хөгжиж эхлэн дарахчуул буюу үйлдвэрлэгчдийн шин сонин содон загварлаг гой одоо шин бараанууд улам ихээр одоо нэмэгдэн Монгол жуулчлж ирсэн улсууд гадны улсууд зөвхөн жуулчлаад өнгөрөх биш маш их худалдан авалт хийгээд явдаг байх юм механизмыг л бид нар бий болох хэрэгтэй л гэж харж байна. Хөрөнгө оруулагч үндэстэн энэ форум маань 5-р жилдээ болж байна. Тэгээд айгүй олон хүмүүс бас энэ хурал хуу ихтлээ гэдээ бас их шүүмжилдэг. Тэгээд миний хувьд харин улам их хурал болоосоо гэж үзтэг. Яагаад гэвэл өнөөдрийн хурлын голлох онцлог сэдвүүд байна. Болохоор хууль эрх зүйн орчин, технологийн хөгжилтэй, аж үйлдвэрийн дөрөвт хувьсгал, тэгээд банк санхүүгийн үйлчлэгийг зээлийн хувь бууруулах гэж бид нар өдөр тутам ярьдаг, анхаарал тавьдаг, санаа зовдаг асуудлуудыг хөндөж байгаа. Хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг энэ форум бол өөрөө олон нийтийн тийм санаачлаг, за сонирхол, одоо тодорхой мэдээлэл авах гэсэн хүсэлтээр ирж ингэж хүмүүс сайн дураараа ирж оролцож байгаа нь. Бусад нэг зохион байгуулалттай аль бийсоор үрж тодорхой хүмүүсийн үрж оролцуулдаг тэр формаас бол илүү их ялгаатай байна. Илүү их зөв тал руугаа ялгаатай байна гэж хэлэх гэж байна. Энэ санхүүгийн салбарт мэргэжлийн хүн болоод гараад ирсэн олон нийтэд төлөөн зөвшөөрөгдсөн олон улсад төлөөн зөвшөөрөгдсөн үний хувьд бол нэг ямыг ард түмэндээ хийгээд дуусъя. Тэр нь бол энэ хөрөнгө оруулагч үндэстэн болоод хүн болгон ирээдүйдээ санхүүгийн эрхчлөлөнд өрөөд тэтгэврт гараад гавьяаныхаа амралтанд гарахад сайхан гэрэлтэй гэгээтэй аз жаргалтай утга учиртай ингээд амьдрах тэр боломжийг нээж өгье гэж зорж ажиллаж байна. Яг өнөөдрийн байдлаар одоогийн байдлаар 1500 гаруй хүмүүс мандатаа биднээс хүлээж аваад тэр нэг оролцоогоор бас орж гараа зарим хүмүүс нь өглөөдөө ороо заримдаа өдөөс хойш ороо сонгож авч байгаа болохоор нэг 1000 гаруй төлөөлөгчтэй 1500 оролцогч оролцохоор хүсэлтээ илэрхийлээд хамгийн сэргэлэн цовоо амьдралдаа амжиргаатаа утга учрыг нь олсон аз жаргалтай амьдрахыг хүсдэг ирээдүйд өөрийнхөө хувь заяаны эзэн байх санхүүгийн эрхчлөлөнд төрөх зорилготой сонирхолтой сониуч эх оронч хүмүүс үлэр. Investor Nation форумын голлог сэдэв тэтгэврийн тогтолцооны шинжилгээний тухай байсан бол санхүүгийн салбарын хууль эрх зүйн орчин, финтек ба санхүүгийн салбарын төв байлт,
Блокчейн технологи Улаанбаатар бизнесийн орчин, бизнесийн орчинд төрийн болон мэрэгжлийн холбоодын үүрэг оролцоо гэсэн сэдвүүдээр салбар салбарын төлөөллүүд нээлттэй ярилцаж, нөхөрсөг мэдлэлцээ үүсгэж, шинэ санаа шийдлүүдийг эрэлхийлж байв. Энэ удаагийн сэдвийг сонгохдоо бид нар болохоор бас яг одоогийн хамгийн халуун сэдв болох төсвөрийн шинжилгээг бид нар гол өрөөгөө болгож ярьж байгаа. За, хөрөнгө оруулагч үндэстэн гэдэг форум нь өөрөө санхүүгийн салбарын форум байгаа. Тэгэхээр энэ 6 сэдв зургуулаа хоорондоо санхүүгийн салбар гэдэг утгаараа холбоотой байгаа. А санхүүгийн салбарынхаа тус тусдаа хэсгүүд буюу одоо өнөөдөр энэ жилийн хамгийн гол сэдв болох төсвөрийн тогтолцоо гэж байна. За, өнөөдөр нөгөө News Nation дээр нэлээд амстай халуун сэдв хэлэлцэж байна. Хамгийн их нэг сэдв одоо төсвөрийн тогтолцооны шинжилгээ орооцсон үед хэлсэн. Дараад нь комплиенсийн асуудал ярьж байна. Хууль эрх зүйн асуудлууд ярьж байна. Өнөөдөр Монголд одоо энэ төсвөрийн тогтолцооны шинжилгээ толгомцсан асуудал болоод байна. Тийм ч учраас одоо энэ форум дээр энийг өөрөө гол асуудал болгоод хамгийн ихний хилцүүг болгоод хийж байгаа нь өөрөө болоод цагаа олсон маш тийм зүг алхам боллоо гэж бодож байна. Бидний хувьд бол өнөөдөр төсвөрийн одоо хоримтлын тогтолцоогоо яралтай бий болгох одоогийн нийгмийн даатгал тэр дотроо төсвөрийн даатгалын тогтолцоог бол шинжлэх бол зайлшгүй шаардлагатай байгаа. Ингэж бид нөөдөр яг ирээдүйд алстаа олон жил оршин тогтнох одоо төсвөрийн хоримтлын сан тэгээд одоо хөрөнгө оруулагч үндэстэн маань бол явуулах юм байгаа. Тэгээд яг цаг хугацааны хувьд ч гэсэн өнөөдөр бид нэр ямар ч утаага нэг 50-70% шийдчихлээ тий. Бид нэр дараагийнхаа асуудал руу харах тэр одоо нүд маань нэгж хэлж байна. Тэгээд энэ нүдэн нэгэд харахад хамгийн ихний одоо халуун сэдв нь өнөөдөр яг энэ төсвөр одоо ирээдүйд авах одоо үр өгөөж байгаа одоо тооцож байгаа энэ сэдв үнээр яг нийт Монголын ард түмний бол хамгийн анхаарал хандуулсан сэдв болж байна. Финтек гэж ярьлаа. Сая финтек одоо албатай хууль эрх зүйн орчныг бас бид нэр ярилцлаа. А одоо болохоор бүр өсрөнгөө технологи болох блокчейн технологиг ярилцжээ. Үнэхээр манай улс бол их хурл дээр цахим бодлогын төр хорог байгуулсан. Ийм сайн одоо цаг үеийг ашиглаад бид энэ технологиг яваа хэрэгжилж байгаа. Одоо хувийн байгууллагуудаа хамтарч энэ ажлыг өндөр түвшин зохион байгуулалт болцоо байна. Ялангуяа хувийн байгууллагуудаа зарим чиглэлээр шилжүүлээд тэр хувийн нэгжлийн байгууллагуудаа хамтарч ажиллах юм бол технологийн хувьд манай улс блокчейнийг хэрэглэх одоо хэрэглээнийхээ хувьд маш өндөр түвшинд гарсан. Өнөөдөр энэ цус улсууд бол бүгд хөрөнгө оруулагчид. Хөрөнгө оруулагчид бол бас юуг илүү анхаардаг гэхээр бодлогын одоо төв банкч гэдэг юм уу засгийн газар энэ бодлогын түвшин улсууд одоо юу хийхээр төлөвлөж байна. Ямар зорилготой байна. Одоо өнөөдрийн одоо энэ эдийн засга яаж харж байна гэдэг нь тэр мэдээлэл маш чухал байна. Ялангуяа одоо энэ бидний одоо амьдарч байгаа энэ үеичнөр цахим хувьсгалын зам байна, мэдээллийн зам байна. Тэгэхээр тэр мэдээлэл дөрөв маш чухал учраас эндээс бол тодорхой хэмжээний мэдээлэл олоод тэр мэдээлэл дээр хөрөнгө оруулалтаа хийх гэж энэ цуулсан болов уу гэж харж байна. Бүтэн нэг өдрийн турш үргэлжилсэн хөрөнгө оруулагч үндэстэн форумд зохион байгуулагчдын зүгээс маш олон сонирхолтой хөтөлбөрүүдийг бэлдсэн байсны дотор ард аппликейшны сайжруулан шинчилсэн хамгийн сүүлийн хувилбарыг танилцуулсан явдал нь оролцогчдын анхаарлыг ихээхэн татж байсан юм аа. Зөвхөн нөгөө ап гаргаад финтек болох биш, цаана болж байгаа тэр бизнес процессыг бүгдээрэнгэн технологижуулснаар энэ нь өөрөө цэвэр финтек болж ингэснээрээ харилцагчдаа тэр өртгийг буруулж өгөх боломжтой. Тэгээ энэ жил ч гэсэн бас бидний хувьд дахин бас яг заалт дүүрэн оролцогч дүүрэн нэгэн одоо хөрөнгө оруулагч үндэснийг бол зохион байгуулж өндөрлөлөө. Тэгээ бидний хувьд бол миний хувьд бол яг хувийн зүгээс бол маш их сэтгэл хангалуун байна. Үнэхээр олон оролцогчтой оролцогч болон хэрэгтэй мэдээлэл авсан мэдээлэл дээрээ тулгуурж эргээд дараа дараагийнхаа бизнес төлөвлөгөө, үеийн санхүүгийнхаа төлөвлөлтийг хийсэн одоо үр дүндээ маш сайн уулзалт боллоо гэж бодож байна. Хөрөнгө оруулагч үндэстэн 2020 форумын үеэр хэд хэдэн томоохон шийдвэрүүд гарч байсны дотор бизнес эрхлэгчид дуу хоолойгоо нэгтгэж хувийн хөвшил, үндэсний болон гадаадын хөрөнгө оруулагчдын ирэх ашгийг нэг баг болж хамгаалах зорилгоор Улаанбаатар хотын худалдааны танхим, Монголын үндэсний худалдаач үйлдвэрийн танхим, Сион клуб гэсэн талууд хамтарсан санамж бичигт гарын үсэг зурсан нь форумоос гарах үр дүнг өгсөн маш том үйл явдал байсан юм аа.